За би нэг хоёр зүйл асуух гээд байгаа юм аа. Энэ одоо энэ чи хүний эрхийг хязгаарлах чиглэлийн ийм зохицуултууд энэ хуулийн төсөлд байна гэж ингэж яригдээд байгаа. Тэгэхээр энэ дээр одоо тодорхой хариулт өгөх болцоо юу? Нөгөө талынх нь юм бол энэ хэвлэл мэдээллийн эрх чөлөөг хааж баймсэн ийм заалт байна гэсэн ийм ойлголт байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр одоо тодорхой хариулт өгөх болцоо байх уу? За нөгөө талынх нь нэг асуух гээд байгаа юм бол одоо энэ нийгмийн сүлжээ энэ сошиал орчинд болж байгаа энэ үйл явдлаас одоо ямар хортой үр дагаврууд гараад байгаа юм бэ? Ялангуяа одоо өсвөр залуу үеийнхний дунд гэмт хэрэг хүчрхийлэл дурайлахч байдаг юм уу? Эсвэл одоо буруу зан төлөвийг бий болгох чиглэлээр одоо гараад байгаа энэ муу үр дагавартай холбоотой та бүхэн хийсэн судалгааны ийм зүйлүүд байгаа юу гэж. За хүний эрхийг бол одоо баталгаатай хангаж эдлүүлэх талаар бид чинь ардчилсан тогтолцоотой ийм улс орны болохоор зэрэг энэ бол хамгийн нэгдүгээр тавих асуудал мөн үгүй юм уу? А нөгөө талынх нь би нэг санаа зовдөг юм бол ялангуяа одоо нийтийн албан зүтгэж байгаа ажиллаж байгаа хүмүүсүүд аливаа нэгэн одоо хэрэг асуудалд холбогдох юм уу, хардагдах юм уу, сэрдэгдэх юм бол энийг одоо үнэн мөнөөр нь ялгадаг өөрөө тайлбараа өгдөг юм уу? Эсвэл энэ мэдээллийг тараасан хүмүүсүүлэн тэнцвэртэй тайлбар тал талаас нь гаргаж байдаг юм уу? Эсвэл одоо бүр хууль хяналтын байгууллагаар нэг хар цагаанаа ялгуулдаг ийм одоо тогтолцоо руу орохгүй болвол бидний энэ сүүлийн 30 жилийн хугацаанд явж ирсэн зүйл ямар байна вэ гэхээр зэрэг ерөөсөө л одоо тэгэл үнэн хотол мэддэхгүй баахан мэдээлэл гардаг. Тэгээд сүүлд нь нөгөөтх нь замхраад алга болдог. Айны цаа талд бол хэн хожоод байна вэ гэхээр зэрэг жинхэнэ одоо хулгайчлаа өөрчин. Жинхэнэ одоо гэмт тэтгэдүүд завшаад ингээ өнгөрдөг. Нөгөө дүлийдээ найдаад гэдэг шиг уу яах одоо тэгэл намайг үтгэсэн юм байгаа. Хэвлэл мэдээлэлээр ингэсэн. Ер нь л одоо ингэж яддаг шүү дээ. Ерөөсөө энэ одоо улс төрийн ажил гэдэг чинь улс төрч хүн гэдэг чинь одоо ингэж л гүтгүүлж, дарамжлуулж ингэж л байх тавилантай юм шүү дээ гэл ингээд яваад байдаг. А гэтэл бол миний санахад бол үнэхээр энэ нийтийн албанд ялангуяа одоо иргэд сонгогчдыг төлөөлж ажиллаж байгаа ийм хүмүүсүүд бол ямарваа нэгэн жижигхэн ч гэсэн аливаа нэгэн асуудал холбогдсон байх юм бол тэрнийхээ тэрийгээ одоо яг хар цагааны ялгуулахын төлөө араас нь явдаг. Тэрийг олон нийтэд мэдээлдэг. Ингээд нэг олон усаар нь ялгаад ингэ явах юм бол өнөөдрийн одоо энэ нүүрсний хэрэг хөгжлийн банк энэ их одоо хулгай ходол ийм зүйлүүд бол гарахгүй сэргийлж чадах хэвээр л гэж би бол ингэж ойлгоод байдаг. Гэт чи одоо бүр сүүлдээ хууль гаргаад ерөөсөө одоо ямар нэгэн байдлаар энэ улс төрийн ажил албан хийж байгаа хүмүүсийг гүтгсэн байх юм бол хуулийн байгууллагад хандаж болохгүй гэх маягийн ийм хууль санаачлал гэдэг ингэ яваад байна шүү дээ. Гэхдээ энэ бол өөрөөр яавч байж таарахгүй гэж хэлээд байна. Тэр бол одоо миний төрөний хэлдэг дүлийдээ найдаг гэдэг шиг ийм одоо бусдын дүвэн дотор хулгай худлаа зүгээр хичнээн жилээр хийгээ явдаг энэ улсуудад нэг сайхан боломж олох гээд байна гэж би бол ингэж л ойлгоод байдаг юм л дээ. За нэм усрын учрал сайд асуултанд хариулна. Цахим орчин дахь гэмт хэрэг өдөр их тусам өсөж байна. Би тав одоо өмгөөлөгч нартай хүртэл уулзсан. Энд ярьж болохгүй ч гэсэн олон хэрэгүүд байгаа. Хууль хяналтын ч гэсэн хэлсэн. Өсвөр насны хүүхдүүдийг цахимаар садар самуунд уруу татаад нүцгэн шалтан зургийг нь авдаг, мөнгө төгрөг шантаачилдаг. Өнөөдөр эцэг эхчүүд л бодох ёстой. Хүүхдүүд чинь компьютерийн цаана, гар утасныхаа цаана юу хийж байгааг бодож байна. Хоёр тутам мэдээллийн нэг болгоно нь садар самуун сурталчилсан. Гэмт хэрэг сурталчилсан. Өдөөн төрхөрсөн. Шинэ нийгэм бүтчихсэн шүү дээ. Тэгээ одоо өнөөдөр сэтгүүлч нарын эрхийг хамгаалахгүй байна гэдэг юм буруу мэдээл явуулж. Хэвлэлийн эрхчлөлийг хаасан нэг үг үсэгч дотор байхгүй шүү дээ. Би бүр харин хэвлэл мэдээллийнхэнд хэлсэн.
та нарыг би редакцтай болвол баталгаажуулж өгөх ёстой энэ Монголын төр. Энэ бол 10 хүн салинжуулдаг хэвлэл мэдээл. Энэ чинь 130 мянган хүнний дагагчтай нэг хүн ажилуулдаг пэйж биш шүү дээ та нар. Эний чинь ялгаж салах ёстой шүү дээ. Редакцтай бол редакцтай гэн ялах ёстой шүү дээ гэж хэлж байгаа. Өнөөдөр цахим орчинд үйлдэж байгаа гемт хэргийн тоо сэтгэл сэрдхийлэм мэдээнүүд байгаа шүү дээ. 2022 оны эхний 12 сарын 23-ны өдрийн байдлаар 34960 гемт хэрэг бүртгэгдсэнээ 34% нь цахимаар үйлдэгдсэн. Эрэгүү хувьд заасан 34 төрлийн гемт хэргийн 7657 буюу 90% нь залилах байна шүү дээ. Цахимаар 251 2.9% нь цахим мэдээлэлд нь хууль усаар халдсан. 126 худал мэдээлэл тараас 69% нь цахимаар мөрөөдөд тоглоом 69% 0.8% нь мөрөөдөд тоглоом зохион байгуулсан. Занал хийс. Ийм сэрдхийлэм жишээнүүд бай. Цахим орчинд үйлдэгдсэн хэрэгүүдийн 50% шийдвэрлэгдсэн. Тэгэхээр энэ асуудал байгаа учраас бид энийг хурдан шийдэх ёстой гэдэг утгаараа би оруулж ирсэн. Яг хөө зүгээр ингээл нэг нэрээ мэддэхгүй уул усны зурагтай хүмүүс янз бүрийн мэдээлэл яваалаад ер үр хөхөд ирээдүйн хоочиг нь буруу хүмүүжүүлж явах вэ гэдгээс анхаарах хасаа гэж бодсон. Энд ямар нэгэн уц төржилт байх, хэвлийн хэрэгжүүлэг хаасан нэг үг үсэхч байхгүй. Тийм учраас цахим орчиндох зөрчилтөө контент гэдэг нь гээ бүр томьёолж битсэн 6 дугаар зүйл дээр. Нэгт Монгол улсын төрийн билег тэмдгийг гутаан дурмжилсан гэж. Нэг үг цахим сүлжээ ашиглаж залилахыг завдсан. Хүүхдийн бие махбод оюун санаанд сүргөр нөлөө үзүүлэхээс дарамтлсан, урайлсан, сурталчилсан. Хүчирхийлэл садар самууныг сурталчилсан. Хүнийг занал хийлэх, амин орлох, бие махбодод гэмтэл учруулахыг урайлсан. Мансууруулах юм сэтгц нөлөөлөх бодисыг сурталчилсан. Хэрэглээг нь сурталчилсан. Экстремист, террорист үйл ажиллагааг сурталчилсан. Цахим гадуурхал бий болгосон. Оюуны эмчийн зэрхийн эрхийн зөрчилт. Хүүхдийг гуйлга гуйхад тэнмэл хараа хяналтгүй амьдрахад татан оруулсан, урайлсан. Гэсэн ийм л хэдэн зүйл байгаа шүү. Энэ юу юм бэ гэхээр эн чинь Facebook-ийн өөрийнх нь тавьдаг community стандарт. Энийг нь нийцүүлэл тавьсан. Өөр юу ч энд хамаарахгүй. Тэр байтугай энэ дотор тэр гүтгэж доромжлохыг бид шийдэхгүй ээ. Энийг бол тэр эрүү зөрчлийн хуулиараа шийднэ. А яагаад энэ зөрчилтөө контент гэж зөвлөмж гаргах гээд байна вэ гэхээр эн чинь явж явж байгаад гемт хэрэг болчихгүй л гэдгийг сэргийлж байгаа шүү. Гэтэл тэр Facebook компани өнөөдөр биднэр лөө хүсэлтээ явуулаад прокурорын дүгэл шүүхийн шийдвэр эртэл чинь бид нар хараад байж гинэ гэд. Хитэн сараар явдаг. Хэдэн сарын дараа шүүхийн шийдвэрийн шийдвэр нь очлоо гэд аль хэдийн нөгөө гемт хүрэгж учруулж бас хохирлын нийгмээр тесэрсэн байдаг. Ингээ хүүхдүүд хохирдог. Үр хоч маань хохирдог. Их хэлээрээ бид нар ярьж болохоо олчоод шүү дээ. Өнөөдөр та бүхэн харалт. Эмэгтэй хүний ямар янз янзын хэллэгээр хилдэг болцсон байна энэ хүмүүс чинь. Их хүнийг яаж хилдэг болцсон байна. Хүүхдүүдэд ямар их ёс бусдаг хэллэгээр хүнийг доромжилж байгааг болцсон байна. Энэ чинь цахим гадуурхал шүү дээ. Авчрал шингүүцэж харуулна нэг юм. Алийн болгон бид нэр ингэж суух юм бэ? Тийм учраас би нэг зүйлийг хэлж байгаа. Намаг одоо янз бүрийн байдлаар хэлж ярьж ах шиг байна. Тэгвэл би Монгол төрд зүтгэж байгаагийн хамгийн том гавьяг би энэ удаа байгуулж байна гэж би итгэлтэй байгаа. Өнөөдөр намаг шүүмжилж болох ч маргааш хооч үе маань үнээр үүгээр бахархах би өдр ирнэ гэж бодож байна. Ирээдүйн хоочихоо төлөө нэг ч гэсэн үүдэл хийх цаг ирсэн. Нэг сар хоошлуул, нэг өдөр хоошлуул. Цахим зайлын өдр ихтсэн өсөж байна. Цахим зайлынгийн хохирогчдын тоо тэр хохирлын хэмжээ 18 тэрбум төгрөгт хүрчээд байна. Энийг хэн хариуцах вэ? Эсвэл нэг камер харахаараа болохгүй энэ болохгүй гэж дуграад маса харж дуграад эцээ эцэд гэртээ зүгээр сууж байгаа гэртээ энэ телевиз хараа сууж байгаа Монголын ард түмний хуулийг дэмжиж байгаа. За шинэ мэндийн адишаа шүү. Гоо завчлаа. За Бадамны бүгэн Батэрд нэг шүү 1 минут тодорхойлчихсан. Давай л би ихний асуусан асуултандаа бол тодорхой хариулт авлаа. Сүүлийнх нь цаг хугацаа багтаагүй хариулт авсангүй. Миний одоо хэлээд байгаа бол энэ улс төрчид за нийгмийн сүлжээнд ерөөсөө одоо энэ тороо хаягнуудаас ингээл гүтгээд байгаа гэд. Ерөөсөө одоо энэ бол хэвийн үзэгдлээ гэд. Тэгээд нөгөө дүлийдэ найдаад гэдэг шиг
Ингээ эннийхээ цаана одоо би бүгдийг хэлэхгүй л дээ. Цөөхөн гарсан одоо хулгайч лоурчин ийм этгээдүүд бол тэгэл ерөөсөө яг ингээд одоо бид нар чинь энэ улс төрийн ажил хийж байгаа улсуудын чигээр гүтгэл хийдэг юм шиг гэсэн ийм маягаар одоо ингээд ард нь суурч үлдээд байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хуулийн төсөл одоо батлагдсанараа энэ нөхдүүдийг хариуцлагажуулах, тодорхой болгох, энийг одоо анх нэрийн дэвшүүлсэн байдаг юм уу тэр улс төрийн намууд нь одоо шаарддаг, шахаддаг, эсвэл иргэд сонгогчдын шаарддаг, шахаддаг чи дөрж одоо ийм асуудал толбогдсон байна. Энийг одоо хар цагаанаар нь ялгуулж гэдэг шаарддаг, шахаддаг ийм юм руу энэ хуулийн төсөл чинь одоо зөв. За, нэмэстрийн уучлал гүшүүн асуултанд хариулна. Төрийн албан тушаалтнуудыг болоод нийтийн албан тушаалтнуудыг хамгаалах хууль энэ биш. Харин ч улс төрчид янз бүрийн байдлаар тэр уул усны зурагтай янз бүрийн тороолчид ажилуулж бие бинийгээ гүтгэ харлуулдаг. Энэ байдал чинь яг үнэндээ улс төрчдөд байгаа шүү дээ. Улс төрчдийн ардал энэ байна л гэж нийгэм шүүмжилж шүү дээ. Тийм учраас өнөөдөр энэ нэг хин гэдгийг мэддэхгүй хуурамч аккаунтуудаас бол салах цаг ирсэн. Тийм учраас энэ хуулиар олон улсын тэр үйлчлэгээ үзүүлэгч компаниудтай баталгаажсан утасны дугаар имэйл хаягаараа бүртгүүлэхийг л шаардна. Харилцаа холбооны хуулинд ч гэсэн бүртгэлтэй дугаараар л дугаар авдаг. Ингэж шаардж байгаа. Хоёрт бидлүүлэгчин газар энд байгуулаа гэж хүсэл тавьжаа. 300 мянган хэрэгжижээс дээш бол. Тэгэхээр олон улсын тэр компанитайгаа хамтарч ажиллаад энэ тороолчдыг цэгцлэхийн төлөө Facebook-ийн энэ оны хамгийн том зорилт юм билээ. Том компани. Хуурамч аккаунтыг цэгцэлье гэж.